Хэн нь жирэмсэн биш вэ? Энэ харагдаж байгаа гурван эмэгтэй нэг нь жирэмсэн биш. Та зөв хариултыг олж чадах уу? А эмэгтэй юу? Б хүүхэн үү? С авгай юу? Энэхүү таавар нь сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувь нь зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтан нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол B эмэгтэй. Бидний харж байгаачлан тэр wine ууж байна. Жирэмсэн хүн алкогол уух боломжгүй. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ таны биен дээр байгаа оноо нийгэмд эзлэх байр суурийг тань илэрхийлдэг ертөнцөд амьдардаг байсан бол ямар байх байсан бол? Тэр оноо тэг болсон тохиолдолд та ёроолгүй хар нүх рүү унана. Нэг ёсондоо үхнэ гэж ойлгож болно. Ингээд тэр хоёр чөтгөрөөс зугтсаар хэсэг гүйлдэж байгаад Куро гэнэт эргэж хараад чөтгөрийн өөдөөс гараа сунгаад тасдуулаад бүтэн зүүн гараа эдүүлчихдэг. Тэгсэн Куро хөшгөн мөнхөөс гадна түүний бие тэр дороо ахин сэргээд харин Курогийн гарыг идсэн чөтгөр тэр дороо хордож үхдэг.